ёстой гоё бичлэг үзүүлнэ та бүхэндээ. За энэ юу юм гэхээр Америкийн нэгдсэн улсад 10 орчим насны Монгол хүүхдүүд спортын гимнастикаар Америкийн нэгдсэн улсын аварга болчихжээ манайхаа. Ёстой гоё. За энэ хүүхдүүд хувийнхаа амжилтаар улсын аварга болохоос гадна бас нийлж ягаад багаараа улсын аварга болчихжээ. Ёстой бахархмаар юм аа. За Америкийн нэгдсэн улсад спортын ямар ч төрлүүд Division 1, 2, 3 гэдэг ингээ байдаг. За миний ойлгосноор бол тэр Division 2, 3 нь болохоор нөгөө сонирхогчтой юм шиг байгаа. Арай жоохон зэрэглэл бага. За харин Division 1 гэдэг бол хамгийн өндөр зэрэглэлийн мэрэгжлийн тамирчид ордог. За энэ хүүхдүүд маань Division 1-ээс Америкийн нэгдсэн улсын аварга болчих. За энэ хүүхдүүд Чикагод буцаж ирсэн байна. За Чикагод байдаг Монгол улсын консулын газар энэ хүүхдүүдийг өнөөдөр хүлээж авах юм байна. Тэгэхээр би тэнд очино, бичлэг хийн. За Чикаго хотод байгаа консулын газар тэр хүүхдүүдэд хэрхэн яаж хүндэтгэл үзүүлэх үү гэдгийг нь та бүхэнд бас үзүүлье. За мөн үүнээс гадна хүүхдүүдтэй, мөн эцэг эхчүүдтэй та бүхэндээ уулзуулъя. За сайн байцгаана уу. За өнөөдөр нөгөө очрын ээж сая Америкийн бүр аварга болсон тий. National яваад ирсэн тий. Тэгээ хамгийн эхлээд ястаа маш том баяр хүргэе. За тэгээд миний нэг асуух гэсэн юм болохоор очрын хувьд яаж хичээлж чинь 7 хоногийн хэдэн өдөр өдрийн хэдэн цагаар? За ерөөсөө баяр наадам ямар ч хамаарахгүйгээр ерөөсөө л яг 7 өдөр. Тэмцээнтэй үед бол тэмцээнд явна, тэмцээнгүй үед бол яг 7 өдөр бэлтгэл хийнэ. Өдөр тэмцээн цаг. 3 цаг. Тэгээ 3 цаг ерөөсөө яг тийм өндөр ачаалттай байх уу яг юм. Тасралтгүй бэлтгэл хийн ерөөсөө усаа уун 0 руугаа ороод усаа уучаал. Тэгээ яг одоо хэдэн жилийн туршид ингэж явж байгаа? Одоо энэ жил 5 дахь жил нь. Тэгээ 5 жилийн туршид ингэж явлаа. За хүүхдийн хувьд бол үнэхээр мундаг байна. Тэгээ өөрөө үнэхээр сонирхолтой байна уу эсвэл яаж яг? Өөрөө сонирхолтой ерөөсөө ингэж комплексийн юм бол байхгүй. Яг явах ёстой. Багасаа явцсан болохоор явах ёстой гэж үтцсэн. Өөр спорт трай хиймээ гэж ерөөсөө боддоггүй дуртай. Нэг 5 хоног одоо ханаа түрээд өвдчих юм бол ерөөсөө буцаа бэлтгэлдээ хийхгүй л бол ерөөсөө ингээ баад нь болохгүй ерөөсөө бэлтгэлээ 30 минут ч олсноо тасал хийж агарч ирнэ. Эхэндээ яг гимнастикт орохдоо яг яаж яасан яг яаж орсон өөрөө хүсээд орсон юм уу эсвэл их чинь явдаг байсан. Тэгээ их чинь явж агаад тэгээ за нэг хүүхэд зөөсөө хоёр хүүхэд зөөсөө ялгаа алах хүүгээ оруулчихъя гэд хамт зөөж исэн чинь багш нь олж хараад энэ хүүхэд чинь ингээд баадын амир перфект байна. Авьяастай харагдаж байна. Ингээд чи надад даатгал би ингээд мундаг болгоод өгье гэв багш нь анх эхэлж хүсэлт санал тавиад тэгээ өгч эхэлсэн. Тэгээ одоо ингээ үр дүн гараа. За энэ жилийн хувьд сая одоо яг нэг улсын аварга болохын тулд яг энэ жилийн хувьд яг хэдэн тэмцээнд оров? Ерөнхийдөө бид нар болохоор нэг 11 тэмцээнд ордیں۔ Тэгэхээр одоо юу гэсэн үг эхлээд мужийн аварга болох ёстой. Тийм мужийн аваргаасаа гарч иж бүсийн аварга болно. Бүсийн аваргад орно. Бүсийн аваргатаа орж иж улсын аварга руу явна. Тэгэхээр өстө маш их шалгуурыг давж байгаа. Тэгээ яг бүх боёсууд манайх одоо Монгол 4 бой байна. Яг нэг насны нэг багийн. Ерөөсө багаараа яваад багаараа яг дандаа тим гэдэг нэрийг зөөгөөд явж чаддаг. Одоо тэгээ энэ жил хувийнхаа амжилтаар улсын аварга болсон. Дээрээс нь багаараа бас улсын аварга болсон. Тэгсэн. Тэгээ энэ хүүхдийн багийнх нь нэр нь юу байсан? Тэгээ лекшур тим. Лекшур тим тий. За тэгвэл хүүхдүүдийн хувьд бол өстө үнэхээр супер юм байна. За эцэг эхчүүдийн хувьд яг өөрийн чинь хувьд одоо шиг цаг яг яаж зарцуулж байна? Яг хариуцлагатай бид нар одоо ингээл өглөөгөр ажиллаа хийгээл тэгэл өдөөс хойш яг хүүхдэд тасралтгүй зөөн 1 минут хоцроож болохгүй. Ерөөс ингээд айгүй хатуу дүрмтэй хоцрох юм бол багш нь шууд хөөгөөд тэр өдрийнхаа бэлтгэлд оруулахгүй. Нэг өдрийн бэлтгэл таслана гэдэг чинь ерөөсөө болохгүй учраас тэгэл яг бид нар хариуцлагатай зөөн эцэг хариуцлагатай зөөхгүй л бол тэгэл хүүхэд амжилттай явахгүй. Тийм болохоор манай эцэг эхчүүд бүгдээрээ өөрсдөө тууштай хүүхдэд зөөгөөд ингээд юмныхаа ард нь гараарай л гэж хэлээ да. Заал нь танаа гэрээс хэр зайтай машинаар явах вэ? За нэг 25-аас 30 минут явна. Тэгээд би ахаад ихчийн зөөн өдөрч ерөнхийдөө 4 удаа наашаа цаашаа явна гэсэн үг. Тэгэхээр ээжийн хувьд бол ерөөсөө бараг л хүүхдээ зөөсөр байгаа өдрөө. Хүүхдээ зөөгөл бараг машинд л цагийг өнгөрөөж байна. Машинд хүүхдүүд хоолоо идэн, машинд хүүхдүүд хичээлээ хийн. Өдөр болго ингээд 5 жилийн туршид ёстой шаа. За аавын хувьд яах вэ? Нөгөө мөнгөний олох ажилтай. Аав ч бол тэгэл мөнгөний олоод төлбөрийн төлнө. Тэгээ төлбөр машин өндөр. Төлбөр өндөр тэмцээн нэг тэмцээнд ороход дунджаар хамгийн багадаа $190 төлөвлөнө. Тэгээ дээрэс нөгөө явах зардал. Тэгээ travel meet гэж явна 2-3 явна. Тэгэл ер нь бол зардал айгүй өндөр. Аав бол тасралтгүй ажиллана. Тэгэл тэр мөнгө бол тэгээд явна.
хагасаа бүтэнсэнд аав нь туслаад хүүхдээ зөөчин тийм. Тэгэхээр одоо ингээ багийн ажил эцэг эхчүүд бол ерөөсөө за нэг ялангуяа ээж бол цаг нааргүй зэвэн. Тийм. За аав бол өстой тасралтгүй гол нөгөө мөнгөний төлөхгүй болохгүй. За хүүхдээ хувьд бол өстой жинхэнэ тэгээ багш тэгэхээр нэг хамтын ажиллагаа л тийм. Хүүхдүүдээс хамтын ажил. Тэгээд ганц яг манай Монгол бүх эцэгчүүд маань ерөөсөө яг адилхан тэгээд явж байгаа. Тэгээ ер нь хэцүү бол биш ээ. Эхэндээ тэгэл яана гэл тэгчлээсэн тэгэл нэг мэтгэд ингээл 5 жил болцсон байна. Монгол хүүхдүүдийн хувьд за жишээлх юм бол танаа хүүхдийн хувьд танаад одоо гимнастикийн удамтай ч юм уу тиймэрхүү. Тийм удам ерөөсөө байхгүй. Монгол хүүхдүүд ерөөсөө тийм авьяастай аюу төвчээртэй хатуучилтай. Бүр нэг цаанаасаа цусандаа. Тэгэхээр ер нь бол гимнастикийн салбарт бол монголчууд амжилт гаргаж байна. Монгол хүүхдүүд гимнастик гэхгүй ер нь яг эцэг эхчүүд маань тууштай зөөхөл юм бол бүх спортод амжилт гаргана. Тэгэхээр одоо ингээд бараг л монголчууд тэрийг 20 30 жил болж байгаа юм. Одоо ингээд төрүүлчээсээ хүүхдүүд нэг улсын авраг болоод. Тэгээ бүр болохоолохтой ингээ багаараа авраг болоод одоо тэгээ цаашдын зорилгыг юу гэж бодож байна. Одоо Монголоо төлөөлөөд олон улсын чанартай гоё гоё тэмцээнд орсон. Одоо яг манай хүүхдүүд болохоор аль хэдийн ингээд нөгөө болцол нь бол болцсон. Яг ингээ багаараа яг Монгол багаа бол бүрдүүлсэн. Данч нөгөө насны юу болохгүй. Одоо 12-той яг олон улсын тэмцээнд багтаа 14 наснаас эхлэх байхгүй. Тэгэхээр ахаад хэрвээ яг энэ чигээрээ цаашдаа ингээд мундаг бэлтгэлээ сайгаа явж байгаа юм бол 14 15 нас хүрээд яг энэ Монгол гэсэн нэрээрээ багаараа олон улсын тэмцээнд орно гэсэн үг. Тэгээ тийм мөрөөдөлтэй л байна. Мөрөөдөл бол ойрхон одоо нүдэнд харагдаж байна. Одоо ойрхон байна. 2 3 жил. Яг нүдэнд харагдаад байна. Харагдаж байна. Like you, be strong to hold the powers of the sun. To dream, believe in strength. Now I'm the only one, only one. I was an ordinary boy until I broke the rules. My life destroyed, life destroyed. Until I walk awake, scream my mind, I shout, the ground shakes. How much can I take? My mind will break. Will it break? 1% is talent and 99% is hard work. I agree with that statement. So I mean, all those guys in that team are extremely hard workers. So They're working hard. Yeah, 7 times a week, okay. So 3-4 hours a day for a 10-year-old kid. Keep fingers crossed. Yeah, yes, I hope there's so. a lot of hope. yeah. And we have a full team that hopefully will be able to represent Mongolia In in very international competition. Can I be your superhero? Superhero. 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 За Америкийн улсын авраг болсон Тими. Яа. За Тими хэд настай? 11 11 настай. Одоо гимнастикээр хэр удаа явж байна? Хэдэн жил явж байна? 5 жил. 5 жил. Бэлтгэл нь хэр хэцүү байдэ? Жим дээр. Амар hard. Амар хард аа. Тэг хэцүү байдаг гэхдээ чи бол чадж байгаа те. Тэ амар хэцүү. Тэгээ сая явсан чи ямар байсан? Одоо улсын аврагт очсон чи Амар гой байсан. олон хүүхдүүд хаанаас хүүхдүүд ирсэн? Хэдэн хүүхдүүд ирсэн? Дөндөө хөгдөөд Ойролцоогоор хэдэн хүүхдүүд ирсэн? all of the US. Бүр бүх Америкаас ингээд маш олон хүүхдүүд ирсэн гинэ. Тэ Тэгээд хамгийн монд гэж ярьсан тий. Яа, тэгээд чаг ярьж та. Тоги, Orchard, Aiden амар сайн байсан бас. Тийм үү. Хэвээ мондөг шизээ. Одоо манай хүүхдэд болохоор Illinois мужид хамаарагдаж ажиллаа. Одоо бэлтгэл хийж тэмцээнүүдэд оролцож За байгаа. мужийг төлөж байгаа тийм ээ. Тийм, мужийг төлөж байгаа. Illinois мужийг төлөж байгаа. За ер нь бол яг улсын аврагт орох шанс нь болохоор яг яаж бүрддэг вэ гэхээр эхлээд стейт дотроо тэмцээнүүдэд орно. За муж дотроо. За муж дотроо орж агаад эхний тодорхой байрууд эзэлсэн хүүхдүүд нь оноогоо өндөр авсан. Тэгээд дээрэс нь эхний топ байруудад орсон хүүхдүүд нь бүсийн авраг гэж болно. Тэгээ манай Illinois муж болохоор өөрөө 5 дугаар бүс буюу 5 дугаар region гэж ордог. За тэгээд 5 дугаар region-д орсон хүүхдүүд дахиад хоорондоо тэмцээндээ орно. Тэгэхээр тэнд нь болохоор нийтдээ 6 муж байгаа.
6 мужийн стеди аврах хүүхдүүд хоорондоо өрсөлдөн гэсэн үг. Тэгээд мужийн стеди аврах хүүхдүүд ирээд region 5 дээр өрсөлдөөд тэндээсээ дахиад 3 юм уу 4 хүүхэд нь улсын аврагт орох хэрэг авдаг. Манай хүүхдүүд болохоор сая өөрсдийнхөө насныхаа ангилалд амжилттай оролцоод lecture багийнхаа нэрийн өмнөөс улсын аврагын тагтлаа авчирлаа. Зя мундаг биш тийм ээ. Illinois Team Cup гэж том тэмцээнд баг болоод хүүхдүүд хоорондоо өрсөлдөд орсон. За тэгээд нэг багт болохоор ерөөсө 4 хүүхдэл орох хэвээр. За тэгээд манай lecture-ийн хүүхдүүд хооронд нь 2 баг болгоод оролцуулсан. За тэгээд хүүхдүүдийг яваад тэгээд Монгол хүүхдүүдийг нэг баг болгоод явуулсан байгаа юм л та. Багш нь за очиад өөрсдийнхөө багийнхаа нэрийг сонгоод иргээд тэгээд манай хэд ихлээ яваа өрөөд ирсэн. Тэгээ явахдаа очиад эргээд ирэхдээ болохоор өөрсдийгөө Чингисийн цэргүүд гэдэг нэр өгөөд ирсэн. Тэгэхээр за багш нь за энэ арай жоохон хүн сэдв байна. Дахиад арай нэг өөр жоохон айтайхан нэр болоод ирээрээ явуулсан чинь. За тэгээд та хоёртай амжилт хүсье. За тийм ээ. Монгол чамайг харж байгаа ши тийм ээ? Яа. Тэгээд нэг өдөр тэгээ Монголын нэрийн өмнөөс мундаг шүү ингээд танай багийнханд бас багийн найзууд ч бүгдэнд нь гоё найзууд биш үү. Тэгээ угаасаа мундаг шүү те. За хайртай шүү. За бай. Bye. Like you, be strong to hold the powers of the sun. To dream